За, манайхаа чимээг байж байгаарай. Манайхаа, манай гэрийн хүүхдүүдээ. Манай гэрээ. Сайн байцгаана уу? За наа наа. За за наа 24 кг жин яаж хассан мөн гарныхаа энэ авгаа махаа яаж байхгүй болгосон талаараа та бүхэндээ цувралаар зөвлөгөө өгч байгаа. Тэгэхээр эхний удаагийн одоо дасгалыг дагаж хийж байгаа гэдэгт бол итгэж байна. Маш одоо өөртөө тууштай тэр дасгалыг хийж ээж, өдөр бүр хийж ээж, одоо тогтмол хийж ээж авгаа мах чинь арилах байгаа шүү. Мөн одоо энэ гой мөр ай гой гинэ. Энэ хараа. Дөрвөлжин мөртэй ингэ болж байгаа үстэй. За, ингээд өнөөдрийн та нартай заах дасгал бас бол маш амархан. Гад хийгээрээ. Одоо бүгдээр ингэ өдөө тийш харлаа. Харлаа, 1 2 3. За, ингээ 20 тонн тий. Алгаан хоош нь ингээ 20 тонн хийсэн бол одоо дотор тийш нь харуулж байгаа. I only got one thing on my mind. You got me stuck on the thought of you. 20. За, энэ дасгалыг хийхээр штэ манайхаа бидний хэлж сурснаар авгаа махаа арилгаж байгаа учраас маш их өвдөн. Гэхдээ та нар маань өвдөлтийг тисээд өөртөө үнэнч, тэгээ тууштай, дахиад хэлье, маш их тууштай өдөр бүр хийх хэрэгтэй. Тэгэх юм бол яг нэг сарын дотор над шиг гарынхаа шууны махнаас буюу авгаа махнаас ангиж явах боломжтой. Би та нарт одоо шууны махыг бүр багасгацсан хэрнээл их байгаа зургийг би та нарт энд харуулъя. Энд ч юм, энд. За, та нар харж агаад, тэгээд одоогийн байгаа над шиг бүр юу ч байхгүй. Ийм болох боломжтой шүү. За, тэгээ бичлэг маань таалагдсан бол мэдээж like дараарай, share хийгээрэй, хөөрхөн comment үлдээгээрэй. Дараагийнхаа зөвлөгөөгөөр уулзлаа. Түр баяртай.